2020 оны 4-р сарын 22-ны өдрийн дугаар 2 дүгнэлтээс үндэслэл болон тогтоох хэсгийг танилцуулъя. Монгол Улсын Үндсэн хуулийн цэцгийн дунд судлалын хуралдааныг Үндсэн хуулийн цэцгийн дарга эн чин бат даргалж гишүүн Дээ Солонго, Гээ Туулхүү эн Цэ Нанцад орж Гээ Баясгалан нарын бүрэлдэхүүнтэй нарийн бичгийн даргаар мөнх гэрлийг оролцуулан Үндсэн хуулийн цэцгийн хуралдааны танхимд нээлттэй хивэ. Үндсэн хуулийн цэцгийн хуралдаанд 99 гончиг дорж болон Монгол Улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч Улсын их хурлын гишүүн Илэн хамтлан нар оролцов. Энэхүү хуралдаанаар Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэгт уг хуулийн 28-р зүйлийн 3-р 1-р залт зааснаас өөр хугацаа тогтоосон нь Монгол Улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 9, 10-р залт, 19-р зүйлийн 1-р хэсгийн холбогдох залтыг зөрчсөн хэсэг тухай маргааныг хэн хэлцв. Үндэслэл 1. Монгол Улсын үндсэн хуулийн 3-р зүйлийн 1-р хэсэгт Монгол Улс засгийн бүх хэрэг ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэн. 16-р зүйлийн 10-р залтад нийгмийн болон өөрсдийн ашиг сонирхол, үзэл бодлын үүднээс нам болон нийтийн бусад байгууллага байгуулах сайн дураар авлигалт нэгдэх эрхтэй. Аль нэгэн нам болон олон нийтийн бусад байгууллагад авлигалт нэгдсэний төлөө мөн гишүүнийн хувьд хүнийг ялгуурлан гадуурхахыг хориглоно. Мөн зүйлийн 9-р залтад шууд буюу төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан төрийг удирдах хэрэгт оролцох хэрэгтэй. Төрийн байгууллагад сонгох сонгох эрхтэй хэмээн зааж Монгол Улсад засгийн бүх эрх ард түмнээс ихтэй болохыг тодорхойсоо. Монгол Улсын иргэн улс төрийн нам дэвлэлтэн нэгдэж төрийн эрх барих дээд байгууллага болох Улсын хурлд сонгогдох, мөн намаас нэр дэвшүүлсэн иргэнийг сонгох, эсвэл бие даан нэрээ дэвшүүлэх, ийхүү дэвсэн иргэнийг сонгох замаар дээрх эрхийг хэрэгжүүлэх үндсэн хуулийн боломжийг баталгаажуулан тогтоожээ. Аливаа улс төрийн нам эвсэл төрийн эрх барих байгууллагын сонгуульд оролцох, нэр дэвшүүлэх асуудал нь үндсэн хуулиар баталгаажсан иргэн хүний улс төрийн эрх болон арчилсан ёс, засгийн бүх эрх ард түмнээс ихтэй байх үзэл санаатай нягт уялдаатай болохыг үндсэн хуулийн цэцгийн 2019 оны 02-р дүгнэлтэд тодорхой тэмдэглэсэн байгаа. 2. Монгол Улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 4-р хэсэгт Улсын хурлын сонгуулийн журмыг хуулиар тогтоод гэж заасны хүрээнд Улсын хурал 2019 оны 12-р сарын 20-ны өдөр Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хуулийг баталжээ. Уг хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэгт энэ хууль заасны дагуу сонгуульд тогтон зарлахаас өмнө Улсын дээд шүүхэд бүртгүүлсэн нам сонгуульд оролцож энэ хууль заасан шаардлага хангасан Монгол Улсын иргэнийг Улсын хурлын гишүүнд нэр дэвшүүлэх хэрэгтэй. 9-р зүйлийн 1-р хэсэгт Улсын хурлын ээлж сонгуулийг сонгуулийн жилийн 02-р сарын 01-ний өдрөөс өмнө тогтон зарлаж санал авах өдрийг тогтооно гэж тус тус уулжилжээ. Мөн хуулийн 26-р зүйлийн 1-р хэсэгт нам нэвсэл сонгуульд оролцох тухай санал хүсэлтээ санал авах өдрөөс 60-аас доошгүй хоногийн өмнө сонгуулийн ерөнхий ороонд ирүүлнэ. 28-р зүйлийн 3-р хэсэгт дараах шаардлыг хангасан нам эвсэл бүртгэнэ гээд 28-3-1-р залтад энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцох илэрхийлэх хугацаанаас өмнө Улсын дээд шүүхэд бүртгүүлсэн гэж өөр хоорондоо зөрчилдсөн хэмжээ бүхий хугацааг тогтоосон байна. 3. Нам эвслийн сонгуульд оролцох хүсэлтийг сонгуулийн ерөнхий ороо хүлээн аваад Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 28-р зүйлийн 3-р заасан шаардлыг хангаагүй тохиолдолд тухайн нам эвслийг бүртгэхээс татгалзахаар хуульчилсан байна. Гэтэл уг хуулийн 6-р зүйлийн 1, 6-гийн 3-р хэсэг зааснаар сонгуульд тогтон зарласан өдрөөс хойш буюу сонгуулийн жилийн 2-р сарын 1-ний өдрөөс хойш Улсын дээд шүүхэд бүртгүүлсэн намыг сонгуульд оролцож Улсын хурлын гишүүн нэр дэвшүүлэх эрхгүй байх үр дагаврыг үүсгэхээр байна. Энэ нь сонгуулийн ерөнхий ороны 2020 оны 1/45 дугаар албан бичиг болон Монгол Улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчийн 2020 оны 2788 дугаар албан бичгээр ирүүлсэн болон үндсэн хуулийн цэцгийн хуралдаан дээр гаргасан тайлбарын агуулгаар хөтлөгдөж байна. 4. Монгол Улсын их хурлаас 2019 оны 12-р сарын 20-ны өдөр батлсан Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэгт мөн хуулийн 28-р зүйлийн 3-1-р залтад зааснаас өөр хугацаа тогтоосон нь эдгээр зохицуулалтын хэрэгжилтэд тодорхой бус маргаантай нөхцөл байдлыг үүсгэхээр байна. Түүнчлэн намаас нэр дэвших иргэний сонгогдох хууль зүйн боломжийг хугацаагаар хязгаарласан шинжээр агуулжээ. Хууль тогтоогчийн зүгээс энэхүү зөрчилтэй байдлыг залруулах боломж нь Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 82-р зүйлийн 1-р хэсгийн заалтаар хязгаарлагдсан байх ба Улсын дээд шүүх үндсэн хуулийн 50-р зүйлийн 1-р хэсгийн 4-р заалтын хүрээнд тайлбар хийх замаар шийдвэрлэх боломжгүй байна.
Дээд дурдсан үндэслэл нөхцөл байдлаас үүсгэд Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэг болон мөн хуулийн 28-р зүйлийн 3-р 1-р залтаар Улсын их хурлын сонгуульд оролцох намд өөр өөр шаардлага шалгуур тогтоосноо төрөөс хүний эрх хэрэгчлөлөө хангахуйц үйл зүйн баталгааг бүрдүүлэх талаарх үндсэн хуулийн заалтыг зөрчиж Монгол Улсын үндсэн хуулиар баталгаажсан иргэний сонгогдох эрхийг хязгаарлах нөхцөлийг үүсгэж байна. 5. Хууль тогтоогчоос сонгуульд оролцох улс төрийн намд тодорхой шалгуурыг хуулийн хүрээнд тогтоож болох боловч уг шалгуур нь үндслэлтэй тодорхой хоёрдмал утгагүй байх ёстой. Иймд тогтоох нь хууль заасан бусад хугацаа бүхий зохицуулалтуудаа зөрчилдөх, цаашлаад хүний эрх хэрэгчлөлийг хөндөж хязгаарлах нөхцөл бүрдүүлж байгааг тэмдэглэх нь зөвтэй байна. Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 1-р хэсэг, мөн зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, үндсэн хуулийн маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31, 32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол Улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт харахад 1. Монгол Улсын их хурлаас 2019 оны 12-р сарын 20-ны өдөр батлсан Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэгт энэ хууль заасны дагуу сонгууль тогтон зарлахаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн нам сонгуульд оролцож энэ хууль заасан шаардлага хангасан Монгол Улсын иргэний улсын хурлын гишүүн нэр дэвшүүлэх хэрэгтэй гэж заасны энэ хууль заасны дагуу сонгууль тогтон зарлахаас өмнө мөн хуулийн 28-р зүйлийн 3-р 1-р заалтад энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн гэж заасны энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 9-р заалтад сонгогдох эрхтэй. 19-р зүйлийн 1-р хэсэгт төрөөс хүний эрх хэрэгчлөлтэй хангахуйц хууль зүйн баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасны тус тус үрдсэн байна. 2. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэгт энэ хууль заасны дагуу сонгуульд тогтон зарлахаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн нам сонгуульд оролцож энэ хууль заасан шаардлага хангасан Монгол Улсын иргэнийг Улсын их хурлын гишүүн нэр дэвшүүлэх хэрэгтэй гэж заасны энэ хууль заасны дагуу сонгуульд тогтон зарлахаас өмнө мөн хуулийн 28-р зүйлийн 3-р 1-р заалтад энэ хуульд заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн гэж заасны энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө гэснээр Монгол Улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 10-р заалтад нийгмийн болон өөрсдийн ашиг сонирхол үзэл бодлын үүднээс нам байгуулах сайн дураараа эвлэлд нэгдэх хэрэгтэй гэснийг зөрчөөгүй байна. 3. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 6-р зүйлийн 1-р хэсэгт энэ хууль заасны дагуу сонгуульд тогтон зарлахаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн нам сонгуульд оролцож энэ хууль заасан шаардлага хангасан Монгол Улсын их хурлын иргэнийг Монгол Улсын их хурлын гишүүн нэр дэвшүүлэх хэрэгтэй гэж заасны энэ хууль заасны дагуу сонгуульд тогтон зарлахаас өмнө гэснийг мөн зүйлийн 28-р зүйлийн 3-р 1-р заалтад энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө улсын дээд шүүхэд бүртгүүлсэн гэж заасны энэ хууль заасны дагуу нам эвсэл сонгуульд оролцохыг илэрхийлэх хугацаанаас өмнө гэснийг үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2020 оны 4-р сарын 22-ны өдрөөс эхлэн тус тус төтгөлзүүлсгэ. 4. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлэн авснаас хойш 15 хоногийн дотор хэлцэж хариу өгөхийг Улсын их хурлд уламжлах ба даргалагч Ин Чинбат гишүүдээ солонго гээд тулхуцээ намзатуулж гээ байсгалан. За анхаарал нь сонссон талархлаа.